15 цаг 12 минут болсон байна. Хэрэг болон шүү хязээд бэлэн байх дуурайтай элдэж би нэвтрүүлгийг эхэлж байна. Радиогийн ордур студиуд продюсер Анжаа хөтлөгч Чанцаа найруулагчаар өнөр баянаар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар чанар бол ухаалаг хэмнэлт Fantine Fairy Old Spice брэндүүд хамтран ажиллаж байна. За өдрийн мэнд хаа. За өдрийн мэнд хүргэе. Сайхан амруу. Сайхан амарлаа. Гадаа бол яг нөгөө намрын шаргал өдрүүд гэж налгар өдрүүд нь үргэлжилж штэ зүгээр. Тийм үү. Халууцаад би ч нөгөө нэг гадаа юу? Намар шиг юм жоохон сэрүүндүү байгаа ах гэж бодлоо күртгтэй гараад ирсэн чи. Халууцаад тэр. Та машинтай ирсэн мө алхаж ирсэн? Машинтай л ирсэн гэдэг. Нэг яг ингээд би ч сая нөгөө бараг л нэвтрүүлгийн өмнө орж ирлээ штэ. Яг энэ цаг дээр түгжрэл ёстой байхгүй юм байна. Тийм байна уу тийм? Тийм гайгүй юм байна. Ер нь бол гайгүй юм биш бас. За шинэ мэдээлж авлаа. Шинэ мэдээлж авлаа бас тийм. Тэглээ. За өнөөдөр лав гаргээ. За пүрв гаргээ. За пүрв гарагт хэдүүлээ үйлчлэгээний талаар ярина гэсэн байгаа. За өнөөдрийн бидний сонгосон үйлчлэгээний гэдэг сэдвээр сайн хүргэлтийн үйлчлэгээ хаана байна вэ? Ямар хүргэлтийг сайн хүргэлт гэдгийг. За мэдээж үргэлт үнгүүл байвал сайн л байлгүй дээ. Тэгтэл үнэтэй байсан ч гэсэнтэй нэг сэтгэл хангалуун байх те нэг тийм байдаг штэ. Тэр талаараа ярина. За бас үргэлтийн үйлчлэгээнд явдаг хүмүүс байгаа бол үргэлтийн үйлчлэгээ хийдэг компани байгаа бол тэр нөхдүүд орж ирээд те яг юу нь сайн байдгийг, юу нь муу байдгийг гэдэг талаараа хүмүүс те үргэлт авж байгаа хүмүүсийн дотор мэдээж бас сайн муу янз янзын хүмүүс байгаа штэ. хоёр талаа. Тийм тэр нөхдүүдийг яах уу, ийх үү гэдэг талаараа бас ярилцъя. Нэг компани нэр дурдаад яг уу компани нэр үнэтэй холбоотой учраас тийм ээ. Хэдүүлээ нэг компани нэр дурдахгүйгээр за нэг компаниар үйлчлүүлсэн чинь хүргэлтийн нөхөр нь штэ бүр манай гэрээс 747 метрийн цадалт байдаг хаалганы гадаа зогсчод хөрөж ирээд авчихаа гэдэг ингээд тамлаад байсан. Би нялх хоёр ихэр хүүхэдтэй яаж гарч авах вэ гэсэн чинь надад ууралсан ч гэдэг юм уу те. Ингээд гих мэтийн юмнуудаа ярмаар байна. За танд хүргэлттэй холбоотой түүх байна бах. Юм хүргэлтээр авч ирсэн үү? Хэр авч? Авч ирсэн. Өгөө зүгээр л ингээд ажил дээр л би чи ер нь ажил дээр л авчдээ шүү дээ. Гэрлөө авдаггүй. Тийм үү. Ажил дээр авдаг болохоор ер нь гайгүй шүү дээ. Тэгэл нэг студ эфирт суучаал гараад очиход ирцэн л байдгийн тэгээд нөгөө хүнтэй нэг яг тэр тулж уулзахгүй болохоор сайн муу сар булаа энэ талаар номоогоос асуух хэрэгтэй юм шүү оруулж ирээд. Анчаагийн хөрөлсөөр сар булагийг мэдэхгүй л байгаа даа л да. Тэгтэл ерөнхийдөө бол одоо энэ бол бидний амьдралыг ялч байхгүй л илүү хэлбэр болгосон. Энэ хүргэлтийн үйлчлэгээ гэдэг бол хэмжээнд амьдралын нэг хэсэг болчихлоо шүү дээ. Тийм. Одоо эн чинь манай хажууханд M market гэж байдаг байхгүй юу? За. Тэднийхээ жишээлбэл би уцтаад тим юм аваад ирэх чигэнгүүд яг тэр хамар хүрээний тойрогтой хүргээд өчтдөг. За. Гэл ингээд надад амар байгаа хөө. Би ч одоо ингээд заавал явж ингээл тийшээ зовж очиж юм авахгүй тэгээд би бол авдаг юм мэдж байгаа юм чи. Тим дадлах нэгийг хийгээд 15 ширхтээ өндөг нэгийг хийгээд тэгээд тим юм хийгээд тэгээд аваад ирээч гэх юм. Дөрөв гэл 7 минутын дотор ороод ирдэг. Гэх мэтийн үнэхээр сайн талууд байна. Өөе бид нар ч ягаа нөө хүргэлтийн хоол баг нэг аваа үсттэй. Тийм шүү дээ. Тийм. Хичнээн сайхан тийм. За 5 цулын шил уяа гингүүл те хүрээл ирдэг. Тэгээд одоо бол зөндөө болсон байлээ. Тэгээ 10 жил багт ч харьцангуй арай бага байсан шүү дээ. Тийм үргэлт бол тэгээд хөвчлэн дандаа нэг хоол үргэлтэл авдаг гэсэн санагдаж байна. Одоо бол бүх юмаа сайхан үргэлтээр авдаг болсон байна. Ерөөсө бүх юм үргэлттэй болоод энэ яг үнэндээ бидний амьдралыг одоо айгүй хялбар гоё болгож байгаа шүү. Тэгээ ковидын үед бол илүү их хүмүүс үргэлтээр юм авдаг болсон л доо аргагүй хоол хүнсээ ч их үргэлтээр авдаг болсон. Тэгэхээр бас надад бол одоо шил үргэлттэй холбоотой гэх юм бол яг саяны хэлдэг шиг би үргэлтийн мөнгөө төлсөн чинь ирээд ингээд аавч гэдэг юм уу тиймэрхүү зүйл нэг 2 удаа гарч ирсэн. За. Нэг нь болохоор би ингээд одоо цагаа захиалж шилжиж байгаа байхгүй би тэдээс тэдэн цагийн хооронд л би энд байх юм аа. Ажил дээр би одоо орой 11 хүртэл байна. Тийм болохоор надад авчираад өөрөө хэдэн цагч байсан хаа. Гэхдээ ер нь бол 11 хүртэл би байгаа шүү. Тэрнээс хойш өндөөж орой болчихж байгаа гэдэг. Тэгсэн чинь 12 өнгөрч хаад над руу залгаад 12:30-д байсан билүү. Тэгээ залгаснаа. Би танай ажлын чинь гадаа ирсэн байна. Та гарч ирээд юм авчих гэж байгаа байхгүй. Тэгээ 12:30-д би чинь нөө цагаа 2 ч удаа лавлаад хилцсэн мөнгөөч наан урдчлаа төлцсөн байсан. Тэггүй би одоо айл хэдийн гэртээ ирсэн байна. Ингээд 5 шард байна гэд. Тэгээд тэгсэн чи за тэгвэл дараа бол гэд. Нэг тиймэрхүү зүйл бол надад тохиолдчихсан. Тэрүүл жоо амар те. Тэр бол амар. Нэг удаа би ч бас нэг ямар ч хүлээнийг өмд авах гээд захиалсан чинь тэдний айгууд надад таалагдсан байхгүй юу.
Та хэд өмсдөг юм бэ гэсэн чи. За би нэг тэр хавцаал өмснө гэдгсэн чи. Хүн нь хурж ирсэн ээ. Манайх энэ 5 давхарт байсан шүү дээ тэгсэн чи. Би 5 давхарт чи гараад ирсэн байна. Та гараад ирэх үс гараад ицсэн чи. Ийм 3 өнгө байгаа маа. Та ингээд яг ингээд бодитоор харахаар өнгө нь бас таалагдахгүй байж магадгүй би 3 өнгөнөөс наваад ирсэн гэж байгаа байхгүй. Нэгдүгээрт нь зэ. Хоёрдугаарт нь магадгүй та ингээд томорцсон байвал нэг бол жижигэрсэн байвал хэцүү ш тэгээд би 3 өнгөнөөс нь 3 таны загсан арьцмарын дээд болон доод арьцмарыг бас аваад ирсэн гэж байгаа байхгүй. Тэгээд надад амар гоё санагдсан гэсэн чинь. Нөл сэтгэл тантай ирсэн. Тэгээд би шууд тэ ингээд хоёрыг авсан нэг өмд авах гэжсэн бодоод хоёрыг авсан. Их нэртэй бас нэгийг авчиж байгаа юм тэгээд тэгээ хоёр өмд авч ирсэн. Тэгэхээр тэр чинь үнэхээр гоё сэтгэлтэй байгаа байхгүй тий. Хургиж ирэхтэй тий. За ямиг яаж үтгэв? Буцахгүй л байж тийм биз. Би өмсөж үзснэ. Оо яана ахын дүү энэ бариад байна би авахгүй гэвэл тий. Тэнгүүд дараагийнх нь бэлэн байж байгаа байхгүй. Арай том нь. Оо та тэгвэл энийг өмсөд үзчих. Гоё эсэ. За тэр бол бас их сүрхий юм тий. За шууд эфирийн хугацааны түрүүнээс хойш сонсогчд маань холбогдоод байгаа ш. Залгаад ах шиг байна. 77 77 38 83 та хэрвээ гадаадаа сонсож байгаа бол 77 77 88 30 дугаарлаа холбогдорой. Эхний сонсогч 88 82 байна уу хэмжээл радио. Сайн байна уу? Өдрийн мэнд. За өдрийн мэнд ээ. Өдрийн мэнд би хүргэлтийн үйлчлэгээ явуулдаг компани байгаамаа манайх. За. За тэгээ хүргэлтийн үйлчлэгээ мань яваад ерөөдөө нэг жилийн өр үзэж байгаа юм. Тэгээд энэ хугацаанд бол ерөөдөө бол хүмүүсийн хүргэлтийн үйлчлэгээ авдаг хүмүүсийн хандлага бол шал өөр соёлтой болж ирсэн байлээ. Ер нь бол ингээд сурж ийн те бид нар. Тийм, ер нь бол хүргэлтийн үйлчлэгээ гэдэг аягүй сайн ойлголттой. Тэгээд ер нь бол хийндээ аягүй тийм хүндэтгэлтэй харьцдаг. Аль талдаа ер нь аягүй зүв сэтгхүүтэй. Аягүй зүв болсон байлээ гэж бас аягүй харж байгаа. Тэгээд ерөөхдөө яг хүргэлтийн одоо жоохон сул тал нь гэвэл яалтч нөгөө нэг төгжрлийн асуудал аягүй хэцүү байдаг. Гэхдээ ихчлээ хүмүүс бол тэрийг айгүй ойлголцтой нэлээ ойлгож хүлээж авдаг болсон бэлээ. Тэгээд тоолсон цагаас жоох хоцрох ч юм уу за ойлгохгүй яах вэ тэглэхгүй яах вэ гэдэг айгүй тийм ойлголцтой айгүй тэр нь айгүй гоё санагддаг болсон. Төрөний чанцагийн кейс үү штэ. Чанцагийн кейс бол би 11 хүртэл ажил дээрээ байна гэж хэлж байгаад тэгээд 11-т ирэхгүй болохоор мэдээж энэ чинь ажил дээр онолтой нь биш. Гэртээ хараад 12:30-д 5 шард очсон байхад ажил дээр урж ирээд ингээ 12:30 залгсан гэдэг байгаа байхгүй. Ийм тохиолдолд ер нь яадаг юм бэ? Тийм тохиолдолд бол яалтчгүй хүргэлтийн тэр үйлчлэгээ үзүүлж байгаа хүний буруу бол тэрийг бол яалтчгүй хүлээн зөвшөөрөхгүй байх гэж бодож байна. Яг мэдээж орой 11 цаг хүртэл авдаг одоо хүмүүс айгу ховор байдаг байхгүй юу? Тэгээ ялангуяа хичээлийн цагийн удирдал хийсэн үед хүмүүс өвчлөлийн 9 цагаас хойш авах нэг тийм таатай байдаг хүлээж авдаг юм байна. Тийм эртгүүтэ жамарна гэдэг асуудал гардаг. Тэгэхээр ер нь бол манай компани бол болж өгвөл 10 цагаас өмнө айл бас амжуулждаг болохоор тэр асуудал бол ялчгүй тэр хувийн жоохон буруу хандлага болов гэж бодож байна. Нөгөө нэг түгээгч нөхрийн одоо машинтай явж байгаа нөхрийн гэсэн үг шүү дээ. За та нарт те ингээд жоохон онцгой хандсан те та нар ингээд хүргэлтээр одоо юм хүргэж ийн гэдэг чинь та нар ч ажиллаа хийж байгаа тэнд нэг жодооч хөрх юмтын юм хүргэж өгөө тэнцэнээс мөнгө олоод бас амьдралаа залгуулж байгаа шүү дээ. Тэнгүүд тэр тохиолдолтой ингээд яг гэрт нь ингээд очингууд нь нэх эвгүй хандсан тийм кейсүүд юу вэ? Битгий ингэж байгаараа манайхан гэж хэлмээр. Тийм яг ингээд нөгөө нэг өвчлэн хүмүүс ингэдэ за бид нэр хүрлийн компани ялч нэг очоосоо цагийн өмнө залгаж очдөг байхгүй юу. За тэдэн цагт очино тэдмэтийн дараа очлоо ирчлээ барьчлаа гэ. За окей хаалга тогшоод тэрэггүй хүүхэд унтжаах шүү гэсэн үед нь бид нэр аль болох тогшдгоо залгадаг. Залгаад тэр үед нь гарч ирээд өөртөө авчдаг. Гэтэ яг ер нь бол тийм муухай хандлагатай тохиолдол ер нь айгу ховор болсон байлээ. Яг мэдээ 100-ийн нэг 10 хүн нь бол байна л да. Тэр үед нь болохоор яалтчгүй ингээд за хаалга тогшч нөгөө бишээ залгаараа үүдэн дээрээ залгаараа залгана. За залангууд чинь уцаа авахгүй тохиол байдаг байхгүй юу? Уцаа авахгүй. За очиод бид нар чинь доороос 5-аас 5,000 ер нь хүлээн за 10,000 байх ер нь хэцүү. Тэгэхээр 5,000 ингээд тогшоод уцаа авахгүй залгаараа ч уцаа авахгүй байх тэр үйл айгу онцгүй байдаг байхгүй. За тэгээд тэггээ байгаад хаалгын тогшлоо. Тэгээ айгу муухай тогшингууд чинь нохоотой байж таарч байгаа байхгүй. Тэр айл нохоотой. Тэгээд
хаалга битээ тавш гэж хэлсэн бидтэй нохоо хүүхэд иржлээ штэ гэж байгаа байхгүй. Тэгээ би тэр нохоотой байхаа л мэдэхгүй штэ тийм үсттэй. Тэгэхээр нэг тиймэрхүү хандлагыг жоохоо өөртөө жоох ухамсарлахгүй айлууд бас байдаг санагцсан. Тийм тохиолдол байсан да. За тэгвэл бас бид нар чинь ингээд нэг хүргэлтийн үйлчлэгээ гэдгийг бол зүгээр их хотод байдаг нэг соёл гэдгийг ойлгоод тийм манайхан ч бас сураад байгаа юм байна. Хүмүүсийн хандлага харилцаа гоё болоод байгаа юм байна гэж ойлголоо зүг үү? Тийм зөв. Ерөнхийдөө айгүй ухамсартай шал өөр болсон байлээ. Хвчлэн баг муухай ажиллах, онцгой ажиллах тохиолдол байдаггүй байхгүй юм шиг санагдсан шүү дээ. За таны компанид амжилт хүсье. Холбогдсон баярлалаа. За. Яг л гоё зовлон жаргалаа яриад гоё л байна тий. Тэглээ тий. Тэгээ бас нэг хүргэлт захиалсан тохиол нэр утсаа харахгүй болохгүй л хальтаа. Одоо би юм авна гэж хэлсэн юм чинь тий. Нөгөө хүмүүс бас үзмэрч шиг одоо энэ маань унтаж байгаа, энэ маань тэгж байгаа гэж мэдэхгүй л хальтаа. Тий. Би бол тэгээд өөрийнхөө утсыг өгдөггүй байхгүй юу. Ресепшны буюу юуны офисын утас өгчдөг. Тэгэхгүй бол хамаагийн дорцоо над руу баахан залгацсан байдаг аюул. Тийм шүү дээ. За дараагийн сонсогч 99.8 байна уу хэмжээл радио? Өдрийн. За хүргэлт авдаг хүн үү? Хүргэлт хийдэг хүн үү? Ер нь авдаг. Бас ганц 2 удаа амьдралын шаардлага гэх юм уу да хүргэж үзсэн. За энэ мэдх юм байна. За авахд сайн тал юу вэ? Муу тал юу вэ? За ер нь бол угаасаа айл болох айдахтай амьдрах үүднээс за ер нь бол энэ маш хэрэгтэй үйлчлэгээ. За авах нь бол угаасаа ойлгомжтой сайхан. Ганц нэг хүндрэлтэй асуудлууд байдаг. Яагаад гэвэл одоо жишээ нь манай хотхон гэдэг юм уу энэ тентгийн хотхнууд бүгд үүдэндээ чиптэй болсон. Тийм барьертай болсон тий. Тэвэнгүүт хэрэг хүнд ачаатай юм байвал өөд хийж оруулж ирэх гэж 80 юм болон зарим нь яг өмнө нь хэлэн тэрнийхэн дагуу тэгэл нөгөө хотхны чипээ аваад гарна тийм ээ. Тиймэрхүү юмнууд байна. Энэ бол мэдээж хүндрэлтэй асуудал. Хоёрдугаар хүндрэлтэй асуудал гэдэг бол мэдээж бид нар өнгө төлчсөн байхад та гарч ирээд авчих уу гэдэг асуудал бол бас байдаг. Энийг тэгээд яг саяын бүсгүй хэлдгээр тэгэл аль талдаа хүндэтгэлтэй байдлаар юу яадаг штэ зохицуулт штэ. Өөрөө хөхтэй гаргаад амнийхөө гараад аваад үүдэн дээр нэрэн гин. Нөгөө нэг машин таглаа тавьчих гад байдаг. Тийм зовлон бий те бас тэтэрч. Тэгэхээр бид бүхэн нөгөө хүн энэ нийгэм гэдэг утгаараа заавал бүх нэгэндээ тийм хүндрэлцүүлэхгүйгээр аль боломжтой бололцоотой байдлаа хараад жаахан мэдрээл мэдрэмжийн асуудал байхгүй. Ихчээ танаа үүдэн дээр ирсэн чинь ингээд хаалгасан чиптэй байна боломжтой бол та ингээд хүүхдээ гаргаж болох уу гэдэг нэг өвтэйхий ярих. Тийм шүү дээ. Ой энэ хаалгасан чиптэй юм байна. Гарч ирээд авчих. Ингээд нэг хоолойны тоон өнгөний харьцаа тийм энэ бүхтээс бас асуудал үүсдэг. Тэгэхээр ер нь харилцаанаас харилцаа л үүсдэг тийм мэдрэмжийн асуудал байгаа даа. Тэгээд нэг хүргэж байгаа залуучууд гэдэг юм уу хүргэлтийн ажилтны маань бас өөрийн нэг тийм жижигхэн нэг торгон мэдрэмж байна шүү дээ. Тийм. Энэ үйлчлэгээний салбарт ажиллаж байгаа хүн гэдгийг ойлгох тийм. Тайлшгүй байх хэрэгтэй үйлчлэгээ. За маш бүгдээ амжилт хүсье. За маш баярлалаа. Хүргэж өгдөг залуучууд маань бас бодлоорой гэж хэлээ да. Тийм. За халуулсан баярлалаа. За манай саяны хүн бодвол яг л хоёр талаас нь яг л зөв хэлж байна те. Авж байгаа хүн ч гэсэн үнэхээр л ингээд аргагүй юм байна шүү дээ. Одоо жишээл хоёр ихэр хүүхдтэй тэгээ гэртээ ганцаараа тэр хоёрыг хараад байж байгаа ээжийн хувьд бол гарч ирээд авахд үнэхээр хэцүү. Тэ? Тэгвэл энэ тохиолдолд бол уучраа хэлэхээр нөгөөх нь яаж хийж байгааг аргалаад оруулаад өгөхөөс аргагүй. Хэрэг боломжтой байгаад одоо хүүхдгүүл гэж болж байгаа бол нөгөө хүн ч гэсэн ойлгочихмоор байгаа тий. Нэрээ тиймдээ энэ ч одоо надад л ямар ганцхан юм хүрэх гэж явж байгаа шиг нэг сэтгэл гаргачихмаар байгаа юм. Тийм баг. Одоо юм ч одоо угаасаа хоёр талтай шүү дээ тий. Дараагийн сонсогч 8063 байна уу хэмжээл радио? Байна уу? Байна өдрийн мэнд. За өдрийн мэнд. Өдрийн мэнд. За хүргэлттэй холбоотой би уулзж байна. Авч ирсэн да? Одоо нэг ийм байгаад байна бас. За. Хотод дотроо үнэгүй хүргэнэ гэчээд. За. Радиогоо унтрахгүй бол давхар сонсогдоод байна уучлаарай. За. Тэгэнгүүт ингээд байгаа байхгүй. Зарим нэг хүргэлтийнх нь одоо жишээ нь
Улаанбаатар хотод дотор үнгүй хөргөн гэсэн юм чинь одоо 4-р цахилгаан станцын урталт би нэг ажил дээр юм хөргүүлж авахгүй тэгсэн чинь тэгж байгаа байхгүй. За би энэ Монсын улдуур дээр явж байна. Та хурж ирээд авчаач гэдэхгүй юу? Гэхдээ энэ чинь үнгүй хөргөж өгнө гэжтэй гэсэн чинь. Гэхдээ наадах чинь юу дотор араадас дотор гарчаад байна гэдэхгүй юу? За. Гэхдээ юу ярьж байгаа би ч хотод дотор л ажиллаж байгаа шүү дээ. Хотод дотор байгаа шүү дээ. Гэдгсэн чинь. Тэгвэл Монсын улдуураас станц хүртэлцэн танад хөргөлтөж аваач өгөх 6,000 төгрөг нэмэгдэхгүй юу? За. Тэр нь би бүр нөгөө юм авахаа болоод. За. Тэгээд нөгөө газар л хэлэхгүй юу? Тэгсэн чинь танах чи Улаанбаатар хотод дотор хөргөлт нь үнгүй гэжтэй гэдэг чинь тийм гэж. Тэгээд ингээд хөргөлтөж хүн ингэсэн гэдгсэн чинь. Тэгсэн чинь тэгвэл уучлаарай манах тэр асуудлыг чи ярих чи. Тэгээд эргээд хариу үгүй гэдэг. Тэгээ хариу өгөөгүй. За. Бараг хөргөм тэр мө хөргөгч бараг халагдсан баг оо. Харин тэр чинь бас тэгтээ дэргүүл одоо Улаанбаатар дотор хөргөлт үнгүй гэж байгаа л болвол тийм биз дээ. Бас захиалга авж байгаа хөргөлтийн компани тэр хоёр хоорондоо л уулзраа болох асуудлыг бас ингэж тохироогүй л байгаа байхгүй юу? тэрийг бас айгүй гоё юу ямар байгаа юм л да. Эднийх бүр тодруулмаар байгаа байхгүй юу? Тийм Төвийн 6 дүүрэгт одоо гэдэг ч юм уу те. Тэгэхгүй бол одоо хэрэв Улаанбаатар дотроо үнгүй гэх юм бол Багнуурт ч хөргүүлж болмоор байна шүү дээ. Тэ? Тэрийг бас тодорхой болгомоор байгаа бас энэ яг үнэ. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Нэрэ тийм бэ. Жохон тэр талаар бодохгүй бол тийм инженерээ одоо жишээ нь Улаанбаатар хот дотор гэвэл Багнуур ч гэсэн Улаанбаатар хотын Багнуур дүүрэг шүү дээ. Тийм шүү дээ. Баганга дүүрэг байна, Налаах дүүрэг байна те. Улаанбаатар хотын Баганга дүүрэг гэдэг. Баганга дүүрэгт авъя гингүүд юу гэсэн 4-р цэцлэгээ станц дээр өргөхгүй байгаа хүмүүс чинь Багангаараа бол аюул болно. Баганга ч гэхдээ нэлээд зайтай шүү дээ. Бас хөрх явдаг шүү дээ. Цоо? Тий. Хамгийн олон юу л да Багнуур л да. Багнуур л тий. 135 жил юу л да тий. Тэгэхээр нэрээ тэр хэлж байгаа бас бодох юм байна тий. Тийм байна. За нэвтрүүлгийн хамтраач танилцуулъя. Чанар бол ухаалаг хэмнэлт Pantene, Fairy, Old Spice брэндүүд хамтран ажиллаж байна. За энэ Анунгоо гэдэг чинь шүү дээ. Ерөөсө бидний мэддэг реклам зурагтаар явдаг гэр ахуйн химийн бүтээгдэхүүнүүд баг бүгднийг базддаг юм байна. Safeguard, Fairy, Head and Shoulders, Pantene, Pampers, Ariel, Tide, Fairy, Oral-B, Gillette миний хамгийн их хэрэгэлдэг юм гэхгүй. Venus, Old Spice, Always, Naturella, Discreet, Pro Series, Herbal Essence гэдэг. Энэ бүгдийг эднийг оруулж ирдэг. Та бүхэн биш үү? Ерөөсөө альч хамаагүй ийм нэг юу гэдэг лээ ийм нэг баримт өгдөг дэлгүүрээс 10,000 төгрөг болно. Түүнээс дээш үнийн дүнтэй худалдаа авалт хийгээл тэр баримтаа хож цэг имэн гэдэг вебсайтад бүртгүүлээд супер шагналуудын эзэн болох боломжтой байгаа юм биш үү? За ямар шагнал авах вэ? Сар бүр $100 100 азтан тодорхойно. За энэ маань 7 хоног бүргийн даваа гарагт $100 25 азтан тодруулна гэсэн үг. Тодорсоор л байгаа. Одоо өдөр тутамдаа тодорсоор л байгаа. За 8 сарын супер шагналт бол одоо тодорцсон. 9 сарын супер шагнал iPhone 17 Pro Max-ийн 9 азтан тодорхой юм байна. 10 сарын супер шагнал нь Suzuki Jimny автомашин 1 азтан тодорхойно гэсэн байна шүү. За энэ ч одоо 8 сарын 11-ээс эхэлсэн 10 сарын 31-ний хүртэл үргэлжилж байгаа бүр 300 сая төгрөгийн шагналын сантай юм. Урамшуул хөтөлбөр шүү. За одоо 9 сарын супер азтан маргааш өнөөдөр чинь биш 25 шүү дээ. Ирэх 7 хоногт гэсэн үг шүү дээ. 10 сарын 1-нд 20 цагаас Централ телевизээр ингээд шууд дамжуулалтаар тодруулах юм байна. Тэгэхээр та бүхэн бол одоо энэ iPhone 17-гийн 9 азтны нэг болох болцоо одоо ч танд байсаар л байна шүү. Яг зөв. За ингээд дэлгэрэнгүй мэдээллийг 77 73 32 33 77 73 32 33 гэсэн дугаарлуу холбогдорой. За Анунгоо гэсэн Facebook пэйжээс нь дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Эсвэл Take CGM гэсэн сайт руу ороод хөрвүүлээд авчиж бас болох юм байна шүү. Одоо үргэлт ярьж байгаа дээр нэр хөрвүүлээд авчвал амар юм байна шүү. За тийм шүү. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар чанар бол ухаалаг хэмнэлт Pantene, Fairy, Old Spice брэндүүд хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За бид бүхэн хүргэлттэй холбоотой бигээ хуваалцж байгаа. Одоо нөгөө сайн муу гээл одоо их олон талаас нь л ярьж байна да.
Манайхан гоё ярьдаг болжээ ер нь бол. Тийм байна. Яг л оновчтой мэдээлэл өгч шүү. За дараагийн сонсогч 8555 байна уу хэмжээл радио? За сонсогч радио унтраагараа сайн байна уу? Өдрийн минь. Оо за. Өдрийн минь дээ. За би хүргэдэг юм байна. Оо за. За хэдийн компани хүргэлт хийж байна? За одоохондоо UB Cap APA 2 аппликейшн. За бид нар нэг компани нэр хэлэхгүй гэсэн хэдэн компанийга тоог ярий хэдүүлээ те. За нэг 2 компаниг 2-3% хүргэлтүүд хүргэнэ. Оо за. За сайн тал юу вэ? За өнгөрсөн одоо энэ саяны зуны амралтаар би жоохон хүүхдтэй маа тэгээд тэр маань ажилтаа болчоод хүүхдтэйгээ зөв хүргэлт хийвээ. За 2 өдөр хүргэлт хийсэн баг. За тэгсэн чинь тэн дээр нэг асуудал гарлаа. За нэг хүн надад хүргэлтээ өгчлөө. За. За тэгсэн чинь тэр хүндээ би уучлаад хэлэхгүй юу. За ингээд хүргэлт ингээд дийм аа би ингээд хүүхдтэйгээ явж байгаа маа өнөөдөр ингээд та надад гаргаж ирээд өгөх боломжтой юу гэсэн чинь тэр хүн айгүй уриалгах. Өө тэгэлгүй байх би одоо гаргаад өчээ тий. Та одоо яг наанаа зогсчээ ингээд хүүхдтэй явж байгаа юм чи би одоо гаргаад өгөө гэж хэлж байгаа. За тэгээд би хүргэлтээ авчаад өх ёстой газар очих гэсэн чинь нөгөө байр нь чиптэй болж таарад. За тэгээд чипэн дээр нь би орж чадахгүй юм чи ингээд машина замын хажуу тавьчаад орон ирэхлээр машин аччих гад болдгоо яг зүг дамдаагүй. За тэгээд би нөгөө өнөргөө залгадсан байгаа зү тий. За ингээд өнөө уучраа хэлээ. За би ингээд явж байгаа маа хүүхдтэйг ингээд явж байгаа. Та ингээд гарч ирээд авах боломжтой юу гэсэн чинь би чиний зарц шээ. Шууд уурлаа. Одоо ерөөсөө би чиний зарц шээ. Одоо чиний хийх ёстой ажиллаа. Наа чи надад хамаа байхгүй. Эсвэл буцаага аваа юу гэж. Ерөөсөө надад ганц тохиолдсон хамгийн муухай явдал тэр байхгүй. Би одоо хүргэлтэйгээд 19 оноос хойш барыг тасралтгүй хүргэлт таксигээл явж байгаа юм. Тэгээд надад тохиолдсон хамгийн муухай ерөөсөө ганц муухай юм тэр. Тэрнээс бол бусад хүмүүс бол өө тгий одоо ингээ за би яваад чи би тэр тэгэл юу байсан. Ярамгаас хүргэлт аваад би юу авах болоо чулуу аваа орох болоо. За. Тэгс чи чулуу аваа орох гэж чинь наран туулын урд очиод өгчихсэн. Тэгээ нөгөө өнөргөө хэлсэн чинь өө зүгээр би өөдөөс ч очиод авъя гэж байгаа юм. Тэгэхээр энэ чинь 2 хүний ялгаа байгаа. Нэг нь одоо тэгэл хүргэлт хийж байгаас тэр хүн бас хүргэлт хийгээд мөнгө олж ийн те. Бас худлаа яриаггүй шүү дээ тэр үчи. Ингээ гараад ирээчээ та ингэх боломжтой юу гэж байна. Тэгэхээр бас хүмүүсийн хандлага бас жоохон тиймэрхүү байгаа гэдэг юм аа. За мэдээж сайн хүмүүс байгаа муу хүмүүс байгаа тийм ээ. Сайхан хандлага байна, муухай хандлага байна ойлгож байна. За би зүгээр цэргийн нууцтай холбоотой нэг юм асуучих уу? За. Ерөнхийдөө нэг хүргэлтнээс та нар хэд орчим төгрөгийн юм одоо юу авдгийг урамшуул авдгийг ер нь. За иймэрхүү юм байт юм аа. Одоо Facebook-ээс одоо ингээ групп чатнаас хүргэлт авлаа. За тэр хүргэлтэн донд нэг хүргэлт хамгийн багадаа 8000 төгрөг. Зөв. Тий. Улаанбаатарын А гэхдээ А бүс, Б бүс одоо яармаг нисэх те бүгд бүсчлэлтэй авна. Тий. Аргунт бол арай өөр л байгаа хэ те. Тий. Тэгээд нэг хүргэлт 8000. А бус нөгөө нэг аппликейшнаас явуулаа гэхэд тэд нөгөө аппликейшнууд айгу ухаалаг штэ. Одоо ингээл километрийн тооцоод тэгэл яг мөнгөнд гаргаад өгч нэрээс. Яг тэд гэсэн юм байхгүй. За баярлалаа. За холбогдсон баярлалаа. Бас хоёулаач бараг цэргийн нууцтай холбоотой мэдээлэл авчлаа шүү тийм ээ. Ер нь бол их сайхан мэдээллүүд болоод авчлаа шүү. За сэтгэл бас нэлээд бичигдэж байгаа шүү. Тийм байна. За энд ч бас Будапешт дотор үнэгүй хүргэлттэй гэсэн мөртлөө жоохон захруу газар очоод нэмэлт мөнгө нэхэх гээд байдаг юм байна лээ. Гинэн хүн бол мөнгөө төлөөл авчихтайг айхтрууд нь тас цагнаал юм аваад явуулдаг харагдсан гэсэн. За. Дараагийн сонсогч 9024 байна уу хэмжээл радио? Байна уу та холбогдсон байна? Өдрийн мэнд. Босоо минь өдрийн мэнд. За хүргэлт хийдэг хүн үү, хүргэлт авдаг хүн үү? За аль-аль гэхдээ ер нь болцоо хүргэж өгдөг хүн байна. За би ер нь хүнсний тгүүлтэй ажил хийдэг. Тэгээд нөгөө өглөө ихтэйглээд өдөр дуустдаг Улаанбаатарт бол өдөртөө ер нь тогтмол 100 км-ийг зам дээр өнгөрөөдөг. За одоо жишээлбэл одоо энэ нэг CU дээр нэг юм нэг өдөртөө ирсэн өглөө нэрээд оройн хураагдчихдаг юм хүнсний хагас боловсруулсан хоод мол байдаг тэрийг хүргэдэг гэсэн үг үү? Тэр шиг тий. Тэр яг ингээ миний үнцэн ажил. Тэгээд яг 9 бос үедээ хүргэлтийнэ. Одоо нийт дурдж болохгүй гэсэн төрөний залуу шиг нэг
Түгэлтээс. Тийм компани аппликейшнаар хүргэлт ер нь хийдэг. Тий за яг хүмүүс бол янз бүр л байдаг. Сайн хүмүүс үе, мууч хүмүүс. Хамгийн гол хүндрэлтэй асуудал бол одоо энэ орон сууц болгоны гадна хаалт. Энэ нэг би бол нэг жоохон тийм санал урайлга гармаар байна. Энэ чинь өглөө 9 цагаас нэг орой 5 6 цаг хүртэл ч юм уу нээлттэй байлгаж юм болтгүй юм багтай чинь мэдээж хэрэг өглөө хүмүүс ажиллагаар авчихна. Өдөр бол хов хоосон ш тэр зогсоолууд. Тэгээд энэ чинь янз бүрийн шалтгаанаар энэлэг цагтаа хүргэлттэй хүнсний түгээл өчтөө энэ зүгээр хальт ороод л гарах оронд заавал тийм хаалтан дээр ууж төгжил нэмэх юм шаардлага байхгүй юм шиг санагдав. Тэгээд орой 5 6 цагаас хойш бол яах вэ? Үнэхээр хаачдаг зөвхөн чиптэй үн ордог орч суугчт нь ороод машина тавиад хондог байж болно шүү дээ. Өдрийн цагаар бол тех шаардлагагүй санагддаг. Эсвэл энэ одоо жоохон амьдралын боломж гайгүй хүмүүсийн амьдраад байгаа нэг том хотгонууд байна. Тэднэр дээр юу байдаг шүү дээ. Зочны орох хэсэг гэж байдаг. Тийм. Зочин машина ороод байшуулаад за эхний тэдэн минут эсвэл тэдэн цаг үнэгүй гэдэг. Бүгд л тийм болчих хэрэгтэй. Ядаж нэг 20 минут 30 минут үнэгүй байдаг бол ер нь 20 30 минут ч болохгүй ш. Нэг айл руу ороод гарахад бол нэг 5 минут л зарцуулдаг байхгүй. Тэгээд ер нь ингээ хүргэлтээр ингээд хийдэг үний хувьд л километрээр биш ер нь цаг хугацаагаар мөнгө нь хэмжигддэг. Айл болох олон хүргэлт хийж чадвал. Айл олон ахиу мөнгө төгрөг олно. Тэр нь хүмүүсийн хувьд бол нэг хэлэх юм алгүй. Тэг сайн ч хүмүүс үүдг юм уу ч хүмүүс үүдг юм. Ер нь хотгонууд, байрнуудын хаалтнууд дээр л ер нь их асуудал үүсдэг дээ. За баярлалаа. За халбагцанд баярлалаа. Зарим хотгонууд бол ингэдэг юм байл ш. Таны машины чинь дугаар хэд вэ гэд. Тэгэнгүүт ингээ гар утсан дээрээс хийчдэг. Машиныхын дугаарыг хийнгүүт нэг удаагийн эрх өгчдөг. Нэг удаа орж гарах эрхийг нөгчдөг. Тэгээ ороод түгэлтийн хүмүүс нь бол орж юм өгчөд буцаа гараа явчих жишээ тийм байлээ. Би нэг дүүгэндээ очисон чинь та машиныхаа дугаарыг хэлж гэдэг. Тэгсэн чинь наваг очсон шууд таниад оруулж илээ. Тэгсэн чинь би яа одоо ингээ дараа нь ирэхлээр яах вэ гэсэн чинь үгүй наад чи зүгээр нэг удаагийн ирэх шүү гэчихлээ. Тийм нэг л удаа тэгээд тэгэхээр амар юм биш тийм. Зүгээр л юм байлээ. За дараагийн сонсогч 96-ыг тасарсан шүү. За шууд эфир толгойд утасны дугаар 77 87 38 83 та хоёроо гадаадаа сонсож байгаа бол 77 87 88 30 дугаарлаа холбогдорой. За өнөөдөр бид нэр хүргэлтийн тухай одоо шпигээ болцож байна. За энд манайхан гой сэтгэлдлүүд байна. За ингэсэн байна. Нэг удаа хүргэлт нэг орой ирчихэд гараад иргээд байхаар нь нялх хүүхдтэй гарч чадахгүй ороод иргээд худлаа хэлсэн юм аа. Тэгсэн чинь хаалгаа тогшоод онгойлгосон чинь манай хоёр динхэр араар хэмбэ гэж яваад их л иччихвэлээ гинэ. Ерөнхийдөө бол бас энэ нэг буруу биш. Яагаад гэвэл энэ ингээд нэг хүргэлт ирсэн юм а та гарч ирээ авчих уу гэсэн энэ байдлаар одоо жишээлбэл залилангийн ч гэдэг юм уу те дээрмийн ч юм уу тийм асуудлууд бас гарсан тохиолдол байсан шиг санагдаад. Асуулсан. Дараагийн сонсогч 9485 байна уу Эмжил радио? Басан байна уу? За өдрөмөндөө. За хүргэлт хийдгүү яадгүү та? Хүргэлт хийдэг төрлийн хүн байна. За хэцүү зүйл нь юу вэ? Давуу тал нь юу вэ? Давуу тал гэх юм бол яг нэг өөрөө хүргэж чадах юм бол ашиг бол нэлээд өндөр олдог гэж үзэж байгаа. За мэдээж тийм л баг. Тэгээд тэрнгүүл ч одоо гэр орнууд хийж байгаа шүү дээ тийм ээ. Тэг нь ер нь тэр нөгөө нэг ерөөхдөө офс цууд хуугаад цалингол ер нь авгалж олдог жишээний ч юм уу. Тийм үү. За тэгээд гол хүндрэлтэй асуудал бол зарим мөргөлтийн газрууд нөгөө бараа бөгтгөнөө нөгөө хүмүүсээс төлбөр тооцоог нь аваагүй байдаг. За. Тэгээд төлбөр тооцоог нь авсны дараа барааг нь өгөрө гэдэг нөгөө улсууд нь хөрөж өгөхлөөр юу яадаг. Дансны мэдээлэл ч гэдэг юм уу. Мессежээр явуулж араас нь шилжүүлчих гэдэг. Тэгээд алга болчихдаг байдаг. За. Орон тооцоогоо игээ буух гэх нөгөө нэг төлбөр нь ороогүй байдаг. Нөгөө өнөргөөс алгадаг утсаа авдаг. Эргэж очих асуудалтай. Тэгээ хоол гэр мэртэй бол бүр их. Зарим нэг нь бүр сургаггүй алга болчихдаг ч бас мэрсэр болсод байдаг. Бас тийм байна уу? Тийм юм байна. Бас нэг авчаад хөргөдөг юм уу? Зарим улсууд нь бараа мараанууд нь 50% өрчлөө төлсөн. Тэгээ нөгөө 50% захиалсан барааныхаа бараа хүлээж авсныхаа дараа төлнө гэдэг асуудал яригддаг. Үзэж харж төлнө гэдэг. Тийм, бараагаа заавал авсныхаа дараа гэдэг үргэлж авчаа тэгээ дараад нь мөнгөний өгдөг 2-3 хоног ч юм уу тэгээ асуудалтай үргэлжлэлтэй ажил болсон. Нөгөөдөөс төвхтэй юм байна. Тий. Нөгөө нэг асуудал нь болохоор ингэдэг. Одоо чи нөгөө нэг их усууд чинь бараа өгдөгдөхөнийг одоо хүнсийгч байд юм уу?
мөнгөний хуваан төлөл дээр store page гэдэг юм одоо нэг аппликейшн дээр хувааж төлөөд байгаа шүү дээ. За тийм. Хуваан төлөл дээр чи нэг 100 мянгаар нэг цамц тавьсан бол оронд нь хуваажлаад нэг 3 цамц зэндэр ч юм ингээд авчдаг. Тэгэхээр нэг хөргөлтийн ажилд нь очоод тэр хүнээс нь аппликейшныхаа төлөлт хийсний дараа баталгаажуулах код авдаг байхгүй юу? За. Тэр кодыг бид нар одоо тэр хөргөлт хийж байгаа хүндээ өгөөд миний авсан тэр бараа хүлээж авсан гэсэн кодыг авсныхаа дараа тэр хүн бараагаа авсан гэж баталгаажуулаад хөргөлтийн ажилчид төлбөр авах гэсэн. Нөгөөдөл нь очихоор зарим нөгөө аппликейшн ажиллуулж мэдэхгүй хүлээгдээд идэв. За. Та нөгөө төлөлтөө ч юм бол би нөгөө танд муцсан чинь код ирнэ гэхээр яаж төлөлт юм гээд. Хэмүртлээ бараа захиалсан байдаг. Тийм хүндрэлтэй асуудал. Бас чанга юм байна. Тэгвэл бас чангал юм байна те. Тийм. Тэгээд бас нэг удаан асуудал. Тэрнээс тэр хотон одоо тэр бус хүмүүсийн өөр хөргөлт мөргөлт төлбөр тооцоо авагдсан ч юм уу 100% хөргөлт тэр тал дээр бол хөргөлт ямар ч зүйл асуудал гардаг үдээ. За баярлалаа. Хамгийн гол нь хөргөлт өгөхдөө нөгөө нэг юу яах хэрэгтэй. Зарим усууд энэ тэнд үлдээ мүлдээгээ тэгдэг штэ. За тийм. Нэг тим кейс гарч ирсэн. Манайх жоохон оройтсон өөрөө нөгөө нэг яг 22 цагт авч болно гэж хэлсэн мөртлөө яг тухайн цагт нь очиад үлдсэн. Манай хаалганы бариулан дээр үлдээч гэсэн маргааш нь аваагүй авсан болж таараад их асуудал гарсан. Тэр хаалганы бариул дээр үлдээдэг бол аюултай юм байна оо. Тийм байна. Тэрний оронд хажуу талын CEO-д үлдээчих гэвэл арай дээр баг. Тийм, тэр нь баг найдвартай илүү дээр. Тэгээ гол нь тэр нөгөө хөргөлт хийлгэж байгаа хүмүүстэй хэлэхэд юу яах хэрэгтэй. Гараас гартан дамжуулж өгд юмаа гэж юм бол нөгөөдөр чинь заавал энэ тэнд үлдээхгүй төлбөр тооцоо гэдэг байхгүй. Тэгээд хэлчихвэл хамраа гэдэг. За, гойш би уулзсан баярлалаа танд. Мөн ч бас олон зовлон ирлээ шүү тийм ээ. За, халагдсан баярлалаа. Бас ингээд янз янзын асуудлууд байдаг юм байна. Тэгэхээр мөнгө өгөхгүй бол бас нэр. Хөргөлт хийж байгаа хүмүүсээс гадна хөргөлт авж байгаа хүмүүст бас их ноо байна. Мөнгө өгөхгүй гэдэг чинь бас зүү хэцүү. За дараагийн сонсогч 86 тэг 7 байна уу Эмжил радио? Сайн байна уу? Өдрийн мэнд. Өдрийн мэнд. За таны яриа жоохон цаан сонсогч байна. Спикерээр ярьж байгаа бол уцаараа яриарай. За одоо зүгээр нэ. Одоо сонслоо. За хөргөлт хийж байна уу? Хөргөлт одоо би ер нь бол сүүлийн олон жил хийж байна. За. Тэгээд янз янзын ерөнхийдөө хөргөлтийнхээ бас компани одоо тухайн дэлгүүрээсээ тэр бас шалтгааллах юм бас их байдгийг. За. Хөргөлтийн компани гэхээр асар олон дэлгүүрийн олон янзын бараа хүргэнэ гэсэн үг. Тийм бараанууд нь голцоо мөнгө нь ороогүй байдаг. Бид нэр дандаа тооцоогоо дамжуулдаг гэсэн үг. За. Та нар одоо за мөнгө өгөөрэй гэдэг мөнгийг авна гэсэн үг шүү дээ. Тийм бүр нягтлан хийн гэсэн үг, буцаалт хийн гэсэн үг, одоо юу гэдэг бүгдийг хийн гэсэн үг. Тэгээд тэгжээ цаашаага дамжуулаад тэр нь ингээд цаашаага дэлгүүр рүү орлого болж ордог байхгүй юу? Тийм тохиолдолд одоо жишээлбэл 20-30 мянган төгрөгийн юм хумидэр авсан хүмүүс эдэр мөнгө өгөхгүй тэр чигээрээ алга болох эсвэл ийм хог авчирч өгчөөд энийгээ буцааж аавмаа гэдэг юм уу? Тиймэрхүү асуудал бол ер нь бол асар их үйдэг. Тэгээд одоо тэр нөгөө нэг Улаанбаатар хот дотор гэд ингэж байгаа штэ. Тэнгүүтээ уул нь бол А бүс, Б бүс, С бүс гэж явдаг байхгүй юу? За. Тэгэнгүүтлээ одоо жишээлбэл одоо С бүс рүү орлоо гэхэд чи бүр гэр хороол дундуураас сүлжээд уулын орой морой дээр бүр хичнээн километр ямар ч аймаар замаар яваад байгаа. Тэгээ бүр ингээд стенерийн төөрөл уцаар яриад залгаал баруун зүүн гэж яваад байна. Тэгээд тийм тохиолдолд бол яалтчгүй бид нэмэлт төлбөр авах шаардлагатай байхгүй юу? Нэмэлт авна гэдэг. Тэнгүү чинь нөгөө нэг тухайн тэр хаяг авч байгаа хүмүүс болохоор юмаа зарж лээвэл хамаагүй гэдэг ингээд шууд авчдаг. Тэнгүүтэл нь тухайн авч байгаа хүндээ уул нь урьдчилаад яриад ингээд амар хоол одоо би бүр хаана очих ч мэдэхгүй байгаа шүү дээ. Тэнгүү заасаараагаад бүр уул муулын орой морой дээр яндан бүрийн газар аваачдаг байхгүй. Тэгээд тэгчээд нэмэлт мөнгө гэхээр битгий хууц солиор молиор бас хүмүүс бас өөрсдийгөө бодох хэрэгтэй. Жишээлбэл тэр хүн юмаа тэр ганц юм авахын төлөө доошоо буугаад машинаараа явуул бензин зарцуулах такси ярил хэд болох вүлээ. Гэрлүүгээ буцаад явуул хэд болох вүлээ. Тэгэхэд гарт нь авчираад өгч байгаа юм чинь яхав тэ нэг 5,000 төгрөг өгчгöd.
За. Тийм нэг тийм асуудлууд бол байдгийг. За тэр хотхон бол яг яаж хийж байгаад нэг юм аргалдгийг. Нэг яаж хийж байгаад нэг тийш шингээж байгаа л нэг оруулаад ямар ч хэсэг өгчдөг байхгүй юу? Ер нь бол төлбөрийн ингээд орчин бараанууд хамгийн амар идэг. Тэгэл нэг яриад ерөнхийдөө нөгөө хүмүүс чинь дээрээс нь хараа төлбөрөө урьдчилаад хийсэн болохоор юм авах гад ингээд бас ингээд чичрэн гэдэг юм уу хөөгч нэг тэгээд байдаг аахгүй утсаа авахгүй ч юм уу яахгүй гэсэн бараг л байхгүй. Яаж иж байгаа л холбогдно 2 3 дугаар өгчдөг байхгүй. За. баярлалаа. Баярлалаа. За холын үргэлтийн тухай бас санал сэтгэлээ хэлж байгаа шүү дээ. За шууд эфирт олгоод утсын дугаар 77 38 83 77 77 88 30 дугаарлуу холбогдоорой. За заримдаа орой 9-өөс 10 цагт хүргэлт очиж байна гэдгээ болдог бол өдрийн цагаар бараагаа авмаар байдаг гэж бас бичсэн байна сэтгэлдээ. Дараагийн сонсогч 9910 байна уу хэмжээл радио? Байна уу? Байна өдрийн минь. Өдрийн би хүргэлт авдаг хүн байна. Оо за. За янз сайн юм байгаад баг. Бас муухай юм байна уу? Юу байна? Тий. Одоо жишээ нөгөө яг зүгээр хүргэлт гэдэг ихээр ерөнхийдөө эмэгтэй хүмүүс их тийм захиалгын онлайн хобтой хийдэг юм байна. За. Манай ихнэр одоо ингээ аав тэр ихчлэн зүгээр хүргэлтийн барааны чанарын талаар ярих юм бол 50% доош ирдэг юм уу ч одоо тэгдэг шүү дээ. Манай хүүхнүүд чинь гиндээ зураг их худалдаж авах юм аа. Зураг нь гоё харагдаад тэгээд нөгөөдгөө аваад нөгөө тэгээд тэрнээс болоод би энэ чинь энийг чи авахгүй гэдэг юм бас нэг удаа тэгэж хүргэлтээ үнтэй муудчихжсэн. Тэнгүү танаа наадах чинь зурган дээр шишээ биш байна. Ийм чанаргүй юм юу гэд хэдэн дөрөөр авах вэ гингүүд би хөргөж байгаа хөө та нэг компанитайгаа яриач гэдэг юм уу те. Ингээд нэг барааны чанараас болж их маргаа гардаг л та. Тэ ерөнхийдөө манай одоо гадаадын орнуудын хүргэлтүүд шал өөр шүү дээ те. Мэдгүй байна. Би бол мэдхгүй юм балга байна шүү. Уучлаарай. Тэгвэл Солонгос тэгбэ гэдээ байдаг шүү дээ. Алин тэгэнгүүт энэ их улс орны үйлчлэлтэй холбоотой юм шиг үлээ. Манайх чи хулгайч ардсан юм байлээ шүү. Ингээ гадны тэр тэгбэ мэгбэ үүдэнд нь гэрийнхэн үүдэн баг хандуулаа байрных нь гадаа хаягтаар хайцчихсаа л энэ манайд ирсэн юм байна. Хараад хаягаа хараад авчдаг. Манайхан бариултанд нөлөөлсөн байгууд хажуудлынх нь айл юм уу дээдлийнх нь давхраа нөгөөх нь авчдаг юм уу гэх тийм хулгайч ардсан юм. Энэ нийгмийн ухамсар хөгжиж ижил энэ хүргэлтийн одоо үйлчлэгээ хайтайхан болохоо гэж бодож байна. Да анхаарал явуулж байлаа. За холбогдсон баярлалаа. Ахвал шууд хараа гэж. Мэддэгдэл хийгээд байгаа. Өөртөө тохиолдсон явдлаа ярмаар байна хэдүүлээ тий. Тий яг л өөрсдөндөө тохиолдсон кейс явдлаа л ярмаар байна тий. Тэр нэг юм болж байсан шүү дээ. Солонгост хүргэлт заяа. За. Таазан дээр нь хүргэлтийн авчид тавьчих. Наагаад. За тэгээ бөө юм болж байгаа. Нөгөө авсан хүн нь солонгочдод хүргэлтээ өгчөө зургийг явуулна ш. За таны хүргэлт очлоо гэд. Тэгсэнгүй та яагаад миний хүргэлтийг таазан дээр ингээд наад скоч наад би яаж тэгж авах юм. Таазан дээр наадаг нь яаж ам гэсэн зураг эргүүлээд явуулчихсан. Тэгээ зүгээр тэр нь шалан дээр л байсан баахгүй. Тэгээ тэрийг ингээ эргүүлээд явуулсан. Би бүр тэрийг хараад айгүй инээсэн ш. Тэр нөгөө яг хүргэлт явж байгаа зураг мурагч одоо дэлдээшээ доошо болдгол юм шиг байна л та. Тэгээ тэрэндээ нөгөө хүн л яг комплейн үүсгэх гэл ингээл асуудал байна гэл тийм болж байсан гэсэн. За дараагийн сонсогч 99-ээс байна уу хэмжээл радио? Нөө хаяа нэг хүргэлтэлдэг хүн байна. За таны яриа цаанаас сууж шүү. Та спикерээ болуулаад өгөөрэй. Хаяа үргэлж өгд юм аа. За. Нэг асуудал байдаг ш. Нэг үнтэй юм зараад идэх болохоор тэгээд юу нэг угсаж өгдөг болохоор. Тэгээд гэр ороод явах л жахан тамийн шааштай. Энэ зам мам гэж байна. Үргэлж тий. Манайх тий үргэлж нэг компани руу энэ одоо нэг АБМ юм гарч юм байна. Тэд чиг зүгээр юм байна. За баярлалаа. За холбогдсон баярлалаа танд өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За сүүлийн сонсогч. За нэг сүүлийн сонсогч авъя. 88 байна уу хэмжээл радио? Сайн байна уу? Сайн байна уу өдрийг. Тийм дээ. За хүргэлт өгнө. За коронавигоос хойш хүргэлтэнд явсан. Хүргэлт зүгээрээ сайхан. За. Та муудал ямар шууртай хүнийг сайхан болгож байна. Өвлөл айгүй ирсэн юм байна. Тэр нэг хулдаасан тийм бүтээгдэхүүнүүд өвөл өгөхөр
хүүтэн машинаас халуун гэрэл болоо хуурчих гэдэг юм. За. Улдаас бүр ялангуяа. Яагаад хүүтэн машинд яваад идэх? Өөр чи машин дотор ороод тэр улдаас чи өөрөө дандаа нөгөө нэмэх одоо дээш гараад байдаг ч юм уу тийм бэ. Ширээний бүтээл болцсон. За. Таны машин чи тэгээд нэмэх 15-аас доош дулаантай явж идэг юм уу? За машинаас аваад тэр айлын орц руу орохоор тэр чинь так явчихна. Бас тийм. Тэр айгүй. Тэгээд ингэхдээ игээл яг ингээд ялхуух тэрж байгаа юм шиг оруулж байгаа шүү. Зөө. Бас нэг барааны онцлогоос хамаарат бас хүргэлтийн хүний ур чадвар гаргал юм байна тийм ээ. Тий, тэгээ хоёр дээрээс нэг айлд ороод ширэг нь яг ингээд гоё бүтээж өгөөл байж нэг залуу ороод ирсэн. Тэгэл муухай хараад, тэгэл би гараад, тэгэл миний араас тэр үг уцтал ахаа та ямар машинтай явж байсан юм. Би яваа ах нэг альпастай явж байсан маа гэсэн чинь нөхөр нь орж ирээ. Альпастай залуу хүргэл хийдгүүл байхгүй юу гэл тэгэл би тэгээ эргэж очиж бүр хамаг бараагаа үзүүлж үнэсүс. Тэр ястаа аюу. Тэрнээс хүргэлтийг бол муулах юм байхгүй. Юу гэсэн үг альпастай хүн хүргэлт хийдгүү гэдгийг нь үгж байгаа юм. Мэдхгүй нөхөр нь тэгээд аваагаа хардж байхгүй юу. Нөгөөд чи өөр хэмт хүүхдэд дэвсчээд ахаа дэвсээдэг. Тэр би юм дээр хэн буулгаа. Ширээн дээр дэвсч өгөө нөгөө өнгө мөнгөтэй хослуулж байгаа та баймдаа дээс. Тэр үеийн хардлага яваад байгаа. Хардсан байхгүй юу? Айгоо. Тэр жоо юу юм бэ? Царайлаг төрхлөөр тэгдэг юм аа бас. Тэгээ явж очиод угаадгүй ахын дөөд ингээд хамаг юм үзүүлсэн чинь таарэл өөр байсан таагаал тэгэл гацсан шүү. Тэр л хэвчээ дэнэс өөр юм байхгүй. За баярлалаа. За халуусан баярлалаа танд. Ямар чанга юм. За нэр ерөнхийдөө бол нэр энэ хүргэлтийн үйлчлэгээ дэлхийд даяар хизээгээс эхлээд илүү ингэж цэцгэлж төгөлдөрсөн бэ гэвэл ковидын үеэр л төгөлдөрсөн. Үнэн. Тэр бол үнэн шүү. Тийм баг. За энэ түрээд нэвтрүүлэг өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар чанар бол ухаалаг хэмнэл, Fenty, Fairy, Old Spice брэндүүд хамтран ажиллалаа. Та үргэлжлүүлэн 16 цаг 10 минутаас үлэг гөрөлийн үеийн нэвтрүүлгээ хүлээн сонсороо. За баярлалаа. За баярлалаа.